Зарим төрлийн хүмүүстэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид Алтан Дорнд Монгол компани захирал бизнес эрхлэгч Тордан Гамбулдыг урьж оролцуулж байна. Тэгэхээр он гараад одоо энэ цар тахлын хуулийг сонгочлаа. Дахиад 6 сараар. Тэгэхээр энэ сонголт нь манай бизнес эрхлэгчдэд аж ахуй нэгжүүдэд ер нь ямар үр өгөөжтэй байна? Энэ тал дээр та бас бизнесмен хүний хувьд өөрийнхөө бодлыг хэлээч. Тийм мэдээж хэрэг огт тооцоолоогүй хинч мэдхгүй төрсхөнч бизнесмен иргэдэнч мэдхгүй ийм нэг шинэ нөхцөл байдал өнгөрсөн 2 жил гаруй хугацаанд болж байна. Тэгээ энэ цаг хугацаа чинь бол бизнес бол мэдээж хэрэг маш хүнд байдалд орлоо шүү дээ. Альч салбар бүгд. За өргөн иргэний бараа бүтээгдэхүүний нөгөө өдөр тутмын үүргийн 8-ны чиглэлийн нөгөө л урд зах зээлээс хамааралтай ирээний боомтууд ингээл бас л ковид гэсэн нэг нэр томьёо шалтгаанд бас хаагдчихж байна. За яг хоо орлого нь огт тасарчж байгаа үйл ажиллагаа нь унтсан байгаа газар дээр л одоо тогныч гэдэг юм уу тодорхой хэмжээний тэр нөгөө нэг татварын хойшлох одоо тайлмаалын энэ бол нэг тийм сүртэй эрг нөлөө үзүүлж чадахгүй шүү дээ. Тэгсэн тэгээгүй тэр хүчтэй хатуу хуучин шиг байлаа гэд тэр биелүүлэх ямарч боломж нь байхгүй байхгүй. Тэгэхээр нэгэнтээ тэр одоо байхгүй болсон боломж энэ нэг одоо харж үтсэн байдлаар ингэнэ гэдэг бол нэг тийм яг хэвээр нэг дүр эсгэлт бага. Бизнес дээр л энэ бол нэг тийм айхтар мундаг нөлөөлөд ах юм байхгүй. Одоо ажлын байраа яаж хадгалах вэ гэдэг л одоо толгойн өвчин болчиход байна шүү дээ. Таны хувьд ер нь өнгөрсөн 2 жилд ер нь одоо бас хүмүүсээ цомгохсон уу эсвэл одоо цалингийн багасгсан уу ер нь ямар байдлаар одоо энэ хүнд байдлыг давж гарч байна? Ер нь бол яг манай компанийн хувьд бол төлөвлөжсэн хөрөнгө оруулалтуудыг бүгдийг цогсоосон. Тэгээд ингэснээрээ одоо нэг орлого байхгүй болоод төлөвлөжсэн хөрөнгө оруулалтуу зогсчихоор энэнгээрээ үндсэндээ одоо энэ хүмүүсийн ямар ч орлогогүй өртлөөс хүмүүс өдөрт нь бас салингийн тавхаас өөр аргагүй. Аа төдийлөн одоо үйл ажиллагаа жигдрээд ашиг орлого болоод байгаа юм бол одоохондоо юу ч байхгүй. Дээрээс нь манай Монголын эдийн засаг, манай зах зээл үл өөрөө ялсан намын харьяалалтай бизнесийн дэмжлэгтэй ийм зах зээл. Шудраг бус гэж өрсөлдөн гэж юу? Яг хаа шудраг бус гэдэг үг өч бүрэх зөвлөлтөн л дөө. Энд чинь зүгээр одоо нэг тийм нэг талтаа бид нар чи арчилсан ус шүү дээ. А нөгөө талтаа бид нар чи юм нэг тоталитар дэглэмтэй. Ийм хайбрид юм ирлиз. За. Тогтолцоотой болсон. Тоталитар гэж байгаа нь юу гэсэн үг вэ гэхээр ялсан намын эрх мэдэлд байгаа хүмүүсийн тойрон хүрээлэгчнэрийн бизнесийн таатай орчин тэдний одоо өрсөлдөөнгүй хуулиас гадуур нөхцөлийг бүрдүүлдэг ийм зах зээлийн одоо орчинтой болсон. Тэгэхээр одоо ингээд аж ахуй нэгжүүд ингээд зээлийн арай ядан төлж итэл одоо ингээд цар тахлын янз бүрийн одоо хөлийн бомбын гацаа интерес болоод асуудал үүсчихэж байна шүү дээ. Тэгээд тэгэхээр магадгүй бас төрцгийн зүгээс энэ одоо зээлийн хугацаа хэтрэлтийн одоо төр хоошлуулж өгч гэдэг юм уу одоо хүүн дээр нь тодорхой хөнгөлт үзүүлэх гэдэг юм уу ийм одоо боломж бол байгаа гэж харж байна та. Яг гоо тэгэхээр нөгөө төр засагч тийм юм үзүүлнэ гэхээр нөгөө нэг банкнуудын алдагдлыг л хааж өгнө гэсэн үг шүү дээ. Аа за. Тийм тийм ягд бол банк чинь тэрэн дээр алдагдал хүлээж байгаа юм чинь тийм ээ. А тэгэхээр чи банкнд хөрөнгө оруулсан болоод дуусчихсан гэх юм байна. Яг аж ахуй нэгжүүдэд энэ одоо дарамтыг багасгах зэрэг хэрэг. Баруун Европын орнууд, Америк, Америкт бол яг энэ ковидын цаг үед бол тийм хөтөлбөрүүдэд аягүй хийчихэж байгаа шүү дээ. Компаниуд нь шууд бэлэн мөнгө олгож байгаа. Ажлын байраа хадгалах зорилгоор, ажлын байраа хадгалаараа ингээрээ одоо орлого нь одоо дунджаар орлогууд нь жижиг дунд үйлдвэрлүүд нь дунджаар орлого нь хэд вэж байгаа. Одоо ингээд ковидос болоод яагаад зогсож байгааг тэр хэмжээнийх нь санхүүжилтэд нэр хийж өгч байгаа. Манад бол тийм юм хийгдэг байгаа. Яг нь 3 өмийн хүүтэй зээл ажлын байр хадгал гэж өгөөд ахшгүй шүү дээ. Яг нь чи зээл шүү дээ. Тий. Зээл. Ань чи өөр эргэлдээд үр ашигаа өгөх гэдэг нь бас нэг тодорхойгүй. Аа энэ чи авахын тулд бас шөө хин яаж авч чадах уу гэдэг бас нөгөө манай эрүүл бус энэ. Та 96 3 өмийн зээл авъя гэд хөөцөлдөж үүдсэн үү? Хөөцөлдөөд нэмэр байхгүй л дээ хөөцөлдөж үүсэлгүй яах вэ? Тий. Тэгээд бахан ажил. Та шалгуурыг хангахгүй байсан юм уу? Барьцаа хөрөнгө бүрэн шаардсан уу? Яг хөө тэгэл. Та бол барьцаа хөрөнгө л өгч хөрөл хүн дээ. Үгэнэлтөө тэгэд барьцаа хөрөнгө өглөөгөө энэ чинь шалгуурыг хангахгүй шүү дээ. Тэр чинь зөндөө удаан хөөцөлт нь хөөцөлцөөр байгаа л авч чадахгүй шүү дээ. Та одоо шалгуурыг хангахгүй нэхэр одоо манвит одоо жирийн нэг лангуу өрхөлдөг хүмүүс бол тий шалгуурыг тий шалгуурыг хангана гэдэг чинь би түрүүн тань тайлбарсан. Улс төрийн хамаарал, улс төрийн одоо тэр дэмжлэг тий хамтын тэр одоо community дотор нь л орно гэсэн үг тийм тэр тойрог дотор нь орно гэсэн үг. Тэгэхээр тийм хүсэл сонирхлыг өөртөө бий болгохыг хүсэхгүй байгаа болохоор тийм юм руу орохгүй байгаа. Тэгэхээр таныхаар бол бизнесийн орчин бол шудраг бус байна. Тэр тусмаа одоо ялсан намын талын одоо компаниуд бол давуу их хөнгөлтэй нөхцөл байдлыг л бол эдлээд байна. Таны хувьд бол ийм боломж бол олдохгүй байна л гэж хэлээд байна тийм үү? Би энийг хайгаагүй. Тэгээ би энийг хайж яваагүй. Тэгээ би энийг хайж яваагүй зүгээр. Боломж хайгаагүй тийм. А боломж хайгаад хурдхан шиг
нөгөө уян хатан гэдэг юм уу сайхнаар хэлэхэд муухайгаар хэлэхэд одоо мутацсан дороот ч гэдэг юм уу те ингээ хувьсаад явход бол тэр зэний нэг юм уу чадвар чансаа мэдлэг хурд бол байгаа штэ надад бол үгсэн би ч бас нэг 10 жил энэ өнөөдөр ирэх орж байгаа намт чинь баг хурдд нь байсан уу та чи ардын намын хүн байсан юм уу тий би чинь 5-15 он хүртэл ардын намд байж байгаа 15 онд гарсан тий тэгэхээр би нэг ясны энийг зүгээр мөнгө бизнес эдийн засаг гэдэг юм жоохон зарчимгүй талаас нь бодоод тоглох юм бол амархан шүү дээ энэ чинь энэ хурдан ирхэрж байгаа намд илсч ороод энэ дөрөв зарчмтай байдлаар асуудал эргүүлэх тийм шүү дээ тэгээл албан тушаал мушаал янз бүрийн юм тэр тендер мендер концесс элдв бус юмд орно л шүрээл барайл авна шүү дээ өнөөдөр Монголын орчим маань хүссэн ч иссэн ч яг л ийм л байгаа юм чи энэ ганц ардын нам гэлтгүй арчсан намч засаг барьж байхдаа яг л нөгөө өөрийн тойрон хүрээлэх гэсэн өөрийн л нөгөө хүргэн хүү одоо янз янзын хүмүүс нь ингээл их мэдлэлд очиод самардаг тэгэл энэ нөхцөл байдал нь нөгөө тал нь шудрагаас их тогтоё одоо энэ бол арай дэндэж байна гэж гарч ирдэг аа гэхдээ шудрагаас тогтдөг билүү гэдэг ингээ харах юм бол яг гарч ирэхдээ үл айгу зүв юм яриад яг гарч ирснийхаа дараагаар яг нөгөөтгшгөл буцаал мутацсанд орчдөг те өмнөх одоо фракцийн засаглаж байх үед гарч ирсэн тэр алдаанууд нь давтагдах буюу тэрнээсээ илүү зэрлэгшээд яваад идэг илүү их нахаал тал нь нэмэгдээд яваад идэг уг нь бол эрх хэрэгч нам бас 10 их найдын хөтөлбөргээд одоо бизнесийнхэнд боломж олгоод 3% их хүүтэй зээл олгоод одоо томоохон бүтээн байгуулалтад концесс зарлаад явж байгаа энд нь та бас оролцох боломж байгаа штэ тийм үү энд нь хамтраад ажиллах боломж байна уу тий яг үгүй зүгээр мэдээж хэрэг эн чинь бол онлайн хувьд бол одоо хэвлэл мэдээлэлээр гарч байгаа телевизээр гардаг ч юм уу олон нийтийн өмнө бол эн чинь бол ингээд бүгдэнд нь нээлттэй боломж нэ тэрэг л одоо байж байгаа шээ. Гэхдээ өнөөдөр зүгээр наа захын нэг жижиг бизнес эрхэлдэгч бай бүгд хүмүүс мэдж байгаа. Энийг ямар хүмүүс хүртдэг вэ? Энэ бол тэр нам засагт ойрхон, тэр хамаатан садны хамааралтай, тэр сонгуулийн тойрогт нь оролцоотой, тэр одоо өөрсөнд нь үйлчлэх, одоо тэрэнд нь ач тусаа хүргдэг ийм хүмүүс л хүрдэг. Зээл хөтөлбөрүүчүүд энийг бид нар мэднэ. А тэр тусмаа энэ дээр чинь бол нэг тотоо хэдэн нэг юм нэг 2 3 хаа нэг юм одоо өнгөрсөн 30 жилийн нэг том дүр болцсон хэдэн компаниуд л байж байгаа шүү дээ. Би бол одоо шалгуур хангасанд нь л өгдөг гэж ойлгоод байгаа шүү дээ. Бүх бох хүмүүст л тэгш боломж олгож байгаа л гэж хараад байгаа юм уу? Тэг яг нөө мэдээч хэрэг эн чинь бол нэг гинэн байдлаар очиод очирлол шалгуурт нь жоохон тэнцсэнгүүгээл уналда тэр манит нь бол а эн чинь бол шалгардгууд нь та өөрөө мэдж байгаа шүү дээ. Шалгардгууд нь төмөр зам өнөөдөр огт барьж үзээгүй, төмөр замын ямар ч мэрэгжилгүй байж аж. Өнөөдөр Голомт банк гэдэг юм уу, Баясгалан гэдэг хүн Монголын асар том төмөр замын төслийг ямарваа нэгэн өрсөлдөөнгүй тендергүйгээр л авцсан шүү дээ. Эн чинь бол факт шүү дээ. Дөнгөж сая хамгийн сүүлд л болж байгаа факт. Тэгэд энэ чинь улсын нууцд оруулчаад тэгэ дөнгөж сая оны яг энэ цаг дээр улсын нууцаас одоо хурдхан шиг гаргаж ингэж нөгөө хуйлчилж ингэж оруулах гэж байгаа тэр нь одоо зарим нэг их хурлын гишүүд илчлээл тэр Бат Төмрийн их баяр гишүүн бас ярьжлээсэн тийм ягаад ингэж зайлтах гэж байна аа ийм гойлбол та ямар концепт одоо өрсөлдөе гэж бодоод тэг боломж олдоогүй юм бэ өнөөдөр өрсөлдөх концепсууд чинь өөрөө ямарваа нэгэн өрсөлдөнгүүгээр нэг хүн ингээл авчдгийн тэгээд тэр нь өөрөө эргээд ямарваа нэгэн байдлаар энийг хэвлэл мэдээллийнхэнтэй тохирчдаг хэвлэл мэдээллийнийг асууж шалгадггүй аа гэл энэ нь ингээл чив чимээг болдог жишээ нь Монгол улсын цорын ганц дархын төмөрлөгийн үйлдвэр гээд одоо ганц энэ хүнд металлургийн одоо бодлогоор баригдсан үйлдвэр байж байгаа тийм ээ энийг худалдаа хөгжлийн банк концесс гэдэг нэрэнд ор авсан концесс гэдэг бол төрийн төсвийн мөнгө хүрэлцэхгүй тохиолдолд би өөрөө хувьясаа мөнгө гаргаж энэ төрийн хэрэгцээтэй улс орны эдийн засгийн хэрэгцээтэй төслийг хэрэгжүүлээд өгье. Тэгснийхаа дараагаар хөрөнгө оруулалт нөхөд би буцаага шилжүүлээд өгье л гэдэг ийм зарчим багхгүй юу? Концесс гэдэг чинь. А гэтэл энэ концессыг өнөөдөр худалдаа хөгжлийн банкнаас Эрдэнэлэг гэдэг хүн аваад энэ улсын үйлдвэрийг металлургийн үйлдвэр барих хугацаа нь өнөөдөр 3 дахин хэтэрсэн. Баригдааг. Өдөр шөнөгүй зүгээр л түүхий өдөр зөөгөө зарж байгаа. Тэгээд дээрэс нь энэ үйлдвэрийг буцаагаад улсын үйлдвэрийг улсынх нь хөгжлийн банкнд 150 сая долларын барьцаан 50 мөнгөний авчдаг. Тэгэд ийм нэг хулгаа дээрээсээ дахиад ловер хулгаа ийм бүр ийм аархсан энэ одоо хөрхий би одоо наадах ойлгосонгүй 150 сая долларын барьцаан 50-аа тавьсан дахин төмөрлөгийн үйлдвэрийг үү? Тэрийг улсын үйлдвэрийг улсад нь барьцаан 50 мөнгө авчих жишээ нэ. Тэгээ одоо энэ концесс нөрөө бүрэн зөрчигдсөн. Үйлдвэр металлургийн үйлдвэр барина л гэсэн багхгүй өөрсдийнхөө мөнгөөр. Тэгэд өөрсдийнхөө мөнгөөр барайгүй
улсын үйлдвэрийг тийм амлалтаар авчаад улсад нь бусаад барьцаанд тавьж усаас мөнгө аваад тэр мөнгөөрөө нөгөө Эрдэнтийн 49-ийг авсан байна мэн гэж зөндөө хэвлэл мэдээллийн шуугаан задрагаанууд нь явагдсан шүү дээ. Энэ дээр эргээд энэ одоо төсвийн нийтийн хөрөнгийг хохирлгүй болгодог ийм тогтолцоо байхгүй шүү дээ. Хуучин байгуулгын шалгаал аа биш үү? Энд чинь шалгаад энэ чинь өнөөдөр нэг ламбард ирэмцсэн залууг бол тийм удаан шалгахгүй шүү дээ. Эрх мэдэлтэй нөгөө концесс тендерт дүр хэсгсэн концесс тендерт араар нь ингээд авчдаг. Наа нь бид нар худлаа очрол нэг шударгаас байгаа юм шиг эргүүтчих хооронд. Энний чинь ард талд нь илт хулгай илт лөөврн олны нүдэн дээр ил болоод хамгийн гол шүүгч цаг хугацаагаар нотлогдоод энэ бүх юм ингээд задарсан байхад энийг хууль хяналтын байгуулах нь авч хилцэж чаддаггүй ингээд дугаал үйж яддаг. Тэгээ энэ өөрөө нөгөө өнөөдөр хууль эрх зүйн нэр томьёонд бол селектив жастис буюу одоо сонголттой шударга ёсыг хэрэгжүүлж байгаа. Нөгөө одоо энэ залуучууд яриад байгаа дабл стандарт гэдэг юм чинь энэ байхгүй юу да. А тэр хүмүүс нь улам дамжирал дараа дараагийнхаа том эдийн засгийг хохирох энэ одоо буруу зуршлынхаа ямыг хийсээр үржилүүлсээр ямар засаг төрөнд солигдож исэн хамаагүй тэд нар ам бүхтэй оршин тогтнодог. Ийм л дүр зурагтай байж та бид нар. Ямар концерт ороод та боломж алдсан бэ гэсэн асуулт нь та ингээд дархны төмөрлөгийн үйлдвэрийн жишээ аваад ярьчлаа. Тэгэхээр та өөрөө нэгэн цагт дархны төмөрлөгийн үйлдвэрийн захирлаар ажиллаж байсан. Тэгээ магадгүй энэ төмөрлөгийн үйлдвэрийн одоо концерт өөрөө оролцоод ялагдсандаа магадгүй одоо ялсан хүмүүсийг ингээд шөөмчлээд өгнө гэсэн юм хардлага байна бас. Яг энэ нөгөө концерт манцес гэдэг юм маань хизээ яаж хийгдгүүхээр хөшигний цаана нөгөө эрх мэдэлтний цаана шийдэгдээд өгөх төсөл нь тодорхой болоод зурагдаад тэр хүнд зориулаад эсгүүрийн хийцсний дараагаар гаргаж ир зарлал тэр хүндээ зөв формалны зарласан болоо өгдөг байхгүй юу. Тэрнээс ч дархны төмөрлөгийн үйлдвэр дээр ямар нэгэн албаос концесс зарлаачгүй бүгд л мэднэ. Энэ үйлдвэр 100% улсын үйлдвэр явж исэн. Энэ үйлдвэр 100% улсын үйлдвэрээрээ амжилттай үр ашигтай ажиллаад Монгол улсын хамгийн том төмрийн хөдрийн нөөц газар дээр төмөртэй орд гэдгийг миний үед би өөрөө тухайн үедээ бас тэмцэл өрнөл одоо шүүхийн маргаан өрнүүлжээж нэний хятадын хөрөнгө оруулалттай компаниас аваад энэ үйлдвэр амжилттай ажиллаж байсан. Дархан уул аймгийнхаа хэмжээнд энэ чинь үндсэндээ 1200 ажлын байрыг бий болгоцсон хамгийн өндөр цалин авдаг Монгол улсын хэмжээнд ийм том үйлдвэр амжилттай ажиллаж байхад энийг зогсоогоол. Тэгэл энийг концессор энэ худалдаа хөгжлийн банк гэдэг нөхдүүд сим нууц хуультанаар авсан. Өнөөдөр яг л тэр голомтын баясгалан худалдаа хөгжлийн Эрдэнэвлэг гэдэг нэг ийм хоёр том эдийн засгийн мангасын дунд л Монголын эдийн засаг үндсэндээ өнхөрч байна. Бусдууд нь нэг жижиг тоглогч нар. Өөрсдийнхөө нэг довыг шаардлуулсыгэл нэг явж байгаа нэг тэмнэг компани явж байгаа. Аяг улсын төсвийн хөрөнгөөр тоглож байгаа хоёр ийм том банк, хоёр том эзэн байна. Энд нь үе үеийн ерөнхийлөгч ерөнхий сайд нар үйлчлж байна. Харамсалтай. Арич үгүй л үүдээ. Одоо бас тэгж үйлчлэхгүйгээр эднэр тэгж дураараа төрийн төсвийн эрх мэдлийн хууль хяналтын шийтгэлгүйгээр явах ямар ч боломжгүй шүү дээ. Ямар ч боломжгүй шүү дээ. Одоо Ардын нам гараад ирсэн байхад Арчс намын угшилттай бизнесмэнүүдийг дэмжихгүй л байлгүй дээ. Та түр хэлсэн шүү дээ. Нам дагсан эрх мэдэлтэй хүмүүс л одоо ингээд боломж олдоод байдаг. Өөр намын хүмүүсд бол боломж олдохгүй юм л гэсэн мэт дээ. Тэгээд одоо эсрэгээр яриад байх юм. Гэхдээ нэг талдаа намын тийм харьяалал байгаа шүү дээ. Нөгөө талдаа эн чинь нам хамаарахгүй, засаг хамаарахгүй тоглож чаддаг нэг юм. 2-3 хүн ийм нэг том эдийн засгийн мангасууд байна шүү дээ Монголын. Энийг гөрч тоглож байгаа. Тэгэхэд чонны амнаас гараад барын амнд ордог. Барын амнаас гараад чонны амнд ордог. Ийм л хувь заяатай эдийн засаг, ийм хувь заяатай нийгэм болчиход шүү дээ. Энд л асуудал байгаа даа байхгүй юу? Тэрнээс биш хин нэгнтэй хатаархалцах. Хин нэгнээс концессийн урд дуур нь орж авах гэсэн, авч чадсан чадаагүй. Энэ бол жижиг асуудал. Энэ огт юм ийм жижиг бодлоо бол байхгүй. Бид нар хамгийн гол нь юм жижиг зах зээл өөрсдөө зөв хөгжөөд дотооддоо хууль эрх зүйн зөв хариуцлагатай нийгэм бол чадах юм бол гадаадын хөрөнгө оруулалт, гадаад зах зээл, гадаад геополитик, гадаад харилцаа энэ олон юмн дээр бид нар давуу тал үүснэ. Бид нар өөрсдөө хүссэн ч эсвэлсэн ч хоёр том гүрний ямар хавчлаган доор амьдарч байгааг бид нар түүхээсээ мэдэн штэ. Та түр хэлсэн шүү дээ. Хууль эрх зүйн шинжилэл одоо хийх юм бол бас гадны хөрөнгө оруулалтыг татаж чадна гэж энэ зүгээр яхав. Энэ шүүхийн шинжилэл ер нь хэр зэрэг одоо бодиттой хэрэгжиж чадах уу та юу гэж харж байна? Тийм манай ер нь бол иргэний хууль, эрүүгийн хууль эднэр бол
тодорхой хэмжээнд бол нэлээд л одоо дандаа барууны дэвшилт усуудын хуулийг хуулбарлсан тийм ээ. Тэрнээс санаа авж ихэнх одоо суурэ хийсэн дандаа ийм хуулиуд. Манай хуулинд бол бүх юм уг нь тодорхой байж байгаа. Тэгэхээр хуулийг хэн яаж хэрэгжүүлж байгааг л асуудал болоод байгаа. Хуулийг чинь нөгөө эрх мэдэлтэнд танил талдаа нэг өөрөөр тайлбарлаад эрх мэдлгүй танил талгүй хүнд нэг өөрөөр тайлбарлаж хэрэгжүүлээд нь шүү дээ. Энэ асуудал байгаа тахгүй. Уг нь бол хууль бол цагаан дээр хараар бичсэн их тодорхой байж байгаа. Аха. Хулгай хийж болохгүй, хулгай хийв шийтгэлтэй. Аха. Энэ шиг энгийн логик ингээд тодорхой байж байгаа байхгүй. Аха. Тэгэхээр энэ чинь ингээд тайлбарлаж болдог, үгүйсгэж болдог. Аха. А тэрий чинь нөгөө хэрэгжүүлдэг яг тэрий чинь шийдвэрийн гаргадаг улсуудыг ярианы хэлээр нөгөө утсан күклтэйч гэж ярьдаг тийм ээ. Өөрийнх нь үүрэг даалгаврыг биелүүлдэг нөгөө сүнх баригч нараар нөгөө эргээд ийм чухал амин чухал энэ салбарууд ч хүмүүсээр дүүрчээд нь шүү дээ. Нөгөө л та бидний мэддэг ил тод болсон лифтний түүх байгаа үст дээ. Хяндаг байгуулах нь мөрддөг байгуулах нь шийтгдэг шийдвэрээ шүүхин шийдвэр гаргадаг байгуулах нь өмгөөлдөг байгуулах гэдэг нь дөрвөн антагонист байгуулах байхгүй уг нь хоорондоо хамт байх ёсгүй. За. Хамтдаа нэг лифт хэн тавьж ах хэвээр тийм. Хамтдаа нэг лифтэн дотор одоо яг гоё ингээл явж л байгаа үст. Энд чинь зүгээр л нэг баригдцсан нэг бичлэгэн л тэр байхгүй. Энд чинь зүгээр шоудж байгаа харагдтал л тоо тийм. Энд чинь бол дашраараа л тийм байгаа шүү дээ. Хоорондоо юм эсвэл зүгээр эцсийн үр дүндээ эн чинь өөрөө юу болоод эннээс тгүүл үр дагавар нь юу юм бэ гэхээр нөгөө л их том утгаараа бол бидний 29 сая квадрат километр газар нутгатай дэлхийн номер 1 эдийн засаг улс байж хаад өнөөдөр 1.5 сая квадрат километр газар нутгатай 140-дүгээр байранд чагсаж байгаа дэлхийн улс болж байгаатай. Яг адилхан чи улам агшиж дороочж байгаа л үзэгдэл байхгүй юу? Хэдэн жилийн өмнө та чинь прокурор Дорлог Жовийн дансын дүүгийнхэн данс руу чөлөө 4 сая доллар шилжүүлсэн, арахгүй ирэхэд одоо дарамтанд ороод шилжүүлсэн гэжсэн. Одоо шоронгоос гарахын тулд төлөөтэй. Тэгээ одоо тэр мөнгө олж авч чадсан уу та? Тийм. Энд чинь одоо би одоо боломж гарах толонд нь л ярьдаг юм. Одоо олон жил өнгөрчлөө те. Ингээл шийдэгддэггүй. За. Уг нь бол эрх мэдлтнөө солигдсоор л байгаа. Авсан данс нь тодорхой. Эдсэн тодорхой те. Авсан тодорхой. Орсон тодорхой. Одоо хуулийн хэллэгээр үл энэ ч одоо криминалистикийн одоо тэр тодорхойлолтоор үл энэ ч одоо бүр ингээд дэндүү нотлох баримттай хэрэг байхгүй. Тэр нь одоо мөрдөд ах чаардлага байхгүй. Бүх юм тодорхой болсон хэрэг. Тэр баг мөрдөн байцагчийн өмнөөс би бүх ажлыг хийгэл гүйцэтгэж өгцсөн. За. Анаа дээр хэрэгждэггүй. Одоо хүртэл аваагүй юу? Одоо хүртэл ингээд хэргийг нь хэрэгсэхгүй болгоод 1000 долларч буцааж аваагүй юу? Шүрч байхгүй. Тэгээд эн чинь одоо ингээд нэг юу гэсэн одоо хэргийг хэрэгсэх хугацаа гэж нэг үзэж байгаа тийм тэгснэ одоо дараагаар нь энэ хүн угаасаа өөх ёстой байсан юм байна. Чиг чиг утгагүй тодорхойлт гаргана. Тэгээд ингээд бүр энэ ойлгомжгүй зүгээр энэний цаана юу харагдж байна уу гэхээр нэгдүгээрт нөгөө ийм ил тод нийгмийн үдэн дээр ил болцсон юм улаан цайхан хэрэг өөрөө шийдэгдэхгүй байгаа нь нэг талтаа жоохон бодоод үзэх юм бол өчүүхэн жоохон бодоод үзэх юм бол нөгөө төрийн төсвийн хөрөнгийг эрх мэдэлтэйгээр хідэн 100 тэрбумаар нь авч чадж байгаа голомтын баясгалан гэдэг хүн тэр хэргийн оролцогч байна шүү дээ. Тэгэхээр тэр хүн чинь тийм том засаг төрд нөлөөтэй хүн энэ хэргийн оролцогч болохоор энэ хүн хариуцлага хүлээхгүй энэ хүн дээр хариуцлага үйлчлэхгүй байхгүй юу? Тэр бол тэр чинь тэр 4 сая доллар чинь голомт банкар дамжсан учраас голомт банкны баясгалан гэдэг хүн чинь тэр дөрлөгч хүн гэдэг хүнтэй нэг тал нь байхгүй юу да? Өө бүрүү. Тэгэхээр энэ хүмүүс чинь өнөөдөр тэр дөнгөж саяхны хүртэл байсан ерөнхийлөгч Баттулга гэдэг хүний карма нэгт бизнесийн түншүүд байх шүү дээ. Энэ нөгөө сая гашуун сухатны төмөр зам дээр төрийн төсвийн нийтийн ард түмний тэр бүм 200 сая доллар орчин гараа угаасан улсууд байхгүй юу? Одоо ерөнхийлөгч нь солигдсон, эрхвч нэг арай өөр гэгээ харагдсан. Одоо ерөнхийлөгч нь солигдсон, гэгээ харагдах болов уу гэж их горддож байгаа. За. Нөгөө энэ ерөнхийлөгч нь л битгий холдсон байгаасаа. За. Битгий холдсон байгаасаа л гэж горддож байна. Энэ дэндүү ил тод хэрэг. Энэ дээр бол ёстой маш сайн тууштай үзэн. Та түр хэлсэн шүү дээ. Та одоо Дорлог Жовийн дүүгийн данс руу 4 сая доллар одоо угаасаа шилжүүлэх ёстой баг өртөө байсан юм гэсэн юм дүгнэлт гарсан. Тийм учраас баг хэргийн хэрэгсэхгүй болсон ч гэлөө. Нэг тийм тайлбар хийчих шиг болох юм. Үгүй л үү дээ. Тийм авилгал өгөхтэй байсан юм уу таач? Одоо бүр ингээд бүр ухраа олохгүй чинь улаан цайхан ингээд гардуулчихж байгаа хэрэг болохоор ухраа олохгүй чи тайлбар олдохгүй байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрөө хууль хяналтын байгууллагын хамгийн буруу ажиллаж байгаа юм нь өнөөдөр улс төрийн нөлөөлөлд яаж байгаагийн баталгаа нөхөхгүй да.
Тэгвэл хөө хилцэх хугацаанд дууссан уу дуусаагүй юм? Эний чинь дууснаар ч нэг үзэж байгаа дуусаагүй. Уг нь бол яг энэ чинь. Хуулийнхаа бүх нөхцөл байдлаар бол дуусаагүй. Энэ хүмүүс аль хэзээний шийтгэл ялаа авцсан байх ёстой л хүмүүс. За. А өнөөдөр л энэ л тихгүүгээр шийтгэл ял байхгүй. Төр засгаас, төсвийн хөрөнгөөс асар их хэмжээний хэдэн зуун тэрбум их наядаар нь эдийн засгийн санхүүгийн дэмжлэг аваад бизнесийгээ яваад байна шүү дээ. Аа. А та яг ингээд микрофоно барьж очоод тэр авилгалтаа тэмцэх газрын дараа ерөнхий прокурораас асуух юм бол бид нар ямар ч хамааралгүй бид нар үстэ оо өстө баг бурхнаас ч айхгүй өстө хатан зоригт мөрөгт яг л хуйланд мөрдөгдөг гэж худлаа ярина. Уг нь тэгж ярьдаг л та. Гэхдээ ярьдаг шүү дээ. Гэтэл өнөөдөр энэ өнгөрсөн 30 жил дөнгөж саяхны хүртэл тийм байгаа үгүүгийн нотлохоо нь юу явж байгаа харч л байгаа шүү дээ. Бүгдээрээ бид нар гэрч нь болоод амьдарч байгаа энэ цаг үеийн гэрчүүд шүү дээ. Энэ цаг хугацааны гэрчнэр нь бид нар шүү дээ өөрсдөө. Тэгээ өнөөдөр Монголыг дэлхийн олон улсын байгууллагууд авилгалаараа 110 20-д чагсаацсан л байж шүү дээ 140 орноос. Ийм нөхцөл байдал дээр бид нар энтэй эвлэрч болохгүй. Бид нар нэгэнтээ ийм нөгөө доглонгийн газар, доглон сохрын газар сохор амьдрд юм а гэдэг ийм эвлэрч болохгүй. Энийг бид нар дийлсэн ч бай дийлээгүй ч энэ төлөө тэмцэж явах хэрэгтэй. Энийг ингэжээж бид нар энэ өөрсдийнхөө биднээс долоон доор биднээс их авилгалтай байсан улсууд зүв замдаа ороод хөгжилд хүрсэн ийм жишээнүүд зөндөө байгаа. Тийм болохоор энэ төлөө иргэн бүр бодож шантрахгүй дуурж явах хэрэгтэй. Сая уг нь одоо үндсэн хуулийн өөрчлөлтөөр чинь шүүхийн хараат байдлыг одоо арилгахын тулд нэлээд өөрчлөлт орсон. Тэгэхээр ерөнхийлөгчөөс одоо хараат байдал ажилтг байдлыг боловсон. Бас тодорхой хэмжээгээр их хурлын мэдлэлт очсон. Шүүгчд харьцангуй бас сахилгын хороотой болоод хариуцлага алдсан, ёс зүй алдсан шүүгчдтэйгээ хариуцлага тооцох бүр сахилгын хорог байгуулчлаа шүү үндсэн хуулиараа. Тэгэхээр энд бас нэг найдлага байна уу? Та юу гэж харж байна? Тэг яг хөө мэдээч хэрэг бид нэр сайн сайхын мууга илүү их хөгжин дэвшээд яваасаа гэдэг хүсэл бол эргэн бүртэл байгаа шүү дотор. Би тийм болохоор байгаасаа өөрчлөгдөөсөө сайжраасаа л гэж бодож байна. Энэ барууны дэвшилт улс орнууд шиг юм шудраг шүүхтэй болчоосо. Тэр Сингапур шиг, өмнө Солонгос шиг, Англи шиг тийм ээ зүв эрүүл ийм хараат бус шүүхтэй болчоосо гэж энэ хүн болгоны л хүсэл мөрөөдөл. А зүгээр энийг хэн яаж хэрэгжүүлэх вэ? Хэн энд яаж нөлөөлөх нөлөөлөхгүй байх вэ? А тэгэхгүй манай иргэний нийгэм чи өөрсдөө 2-3 хуваагдаад зарим нь өөрхи аху ходоод ороо хөслөгдөөд зарим зүгээр эморл ороо оо төөрөгдөөд тэгээ эрх мэдлэлтнийг булаацалтж магтаад зарим нь одоо ингээд бол одоо сүултээ иргэний нийгмийн одоо янз бүрийн үндэсний үзлийн үндэсний үзэлтнүүд нь хүртэл гарч ирсэн төр засга магтаад хамгаалаад ингээд тэднэрээр хамгаалуулах гээгүй шүү төр засг нь тэгэхэд ингээд өөрийнхөө хонц хонцтой дургуу гэдэг шиг өөрсөн шигээ бас нэг ядарсан бас нэг дабл стандарт гэдэг шудраг бус нөхцөл байдлын төлөө тэмцэж байгаа нэг хэдэн залуучуудыг эсэргүүцээд адилхан өөрөө энэ нийгмийн энэ шудраг бусын золиос нь үежиж тэгээ эргүүтээд бас нөгөө төр засаг эрх мэдэлтэй байгаа улсуудынхаа өмөрөө тэр дабл стандартын нь эсрэг ингээд зогсож байгаа чинь ийм төөрөгдөл бидний энэ хөгжлийг бидний энэ зүв засарх явцыг хамгийн хорлож байгаа байхгүй юу. Тэгэхээр шүүхийн шинжилгээ тав дээр ярьлаа. Одоо тэгвэл банкны шинжилэл бас хийгдэж эхэллээ. 20% одоо доошгүй тухайн банкны хувьцаа эзэмшигч нь одоо хувь эзэмшнэ гэдэг ингээд хязгаар тогтоогоод өнгөд одоо энэ банкудад нэлээд хөдөлгөн ороод эхэлчихлээ л дээ. Ялангуяа энэ хаан банкны одоо хувийг зараад одоо Японы хөрөнгө оруулагч авсан гэн эсвэл ард нь одоо Монгол эзэд байна л гэдэг ийм ойлгомжгүй нэг юм хардлага яваад байна. Та энэ дээр ер нь өөрийнхөө бодлыг хэлээч. Хардлага ч байх үү эн чинь тэгэл нөгөө Монголд чи байтугай одоо дэлхий дээрш нууц гэж юм байхгүй болчиход байна шүү дээ. Тэгэл нөгөө хаан банкны тэр нөгөө Японы хувийн эзэмшигчийн ардлалынх нь байсан тэр хувийн нэг үйл мэдэгдэх компани авчлаа л гэсэн тий. Үйл мэдэгдэх компанийн ардлалд нь одоо ингээл тэр нөгөө хуучин ерөнхийлөгч Бат тулга тэгэл нөгөө сахал эрдэнэ хэлэгтэй нөгөө л байдгал нөгөө нэг хідэн дүрүүдэл байгаа байхгүй нөгөө байдгал нэг хідэн дүртэй улс орноос хамруулж идэг. Энийг ингээд бид нэр мөнхийн ингээл хүлийн зөвшөөрч л үүдэг дугаа. Тэгэхээр нэг юм хүмүүс гараад ирж байгаа жишээний л байгаа байхгүй. А банкны энэ хууль мөлчмөл яг банкны монополь байдлыг банкнуудыг одоо өөрсдөө санхүүжүүлж, өөрөө өөригөө санхүүжүүлээд бүх эдийн засгийн салбарт оролцогч бол тоглоод байдаг. Энэ бүх нөхцөл байдлуудыг л одоо хязгаарлах гэсэн л аргачлалууд шүү дээ. Зүгээр яг энэ хууль эргэцсэн хувьд бол ингээ хязгаарлаад өгөх байх. Гэхдээ Монгол хүн юм чинь нөгөө тойрох, аргалах, тайлбарлах бүх арга замаа олно шүү дээ. Тэгэл энэ чинь тайлбарлана. А улаан цагаан гард тулч бол мэлцэн. За Монголд бол хууль бол нөгөө л дабл стандарт байхгүй да. Эрх мэдэлт байгаа, эрх мэдэлт нөлөөтэй байгаа хүмүүст бол хууль үйлчлэхгүй.
А эн чинь бол яг нөгөө өрсөлдөгч болж болцсохгүй тэр дунд болон доош чатны хүмүүс бол маш сайн үйлчлэн энэ хууль чинь бол. Банкны хууль бол ийм юм тэт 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 тийм шүү. Чи бол тийм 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 боломжгүй тэтээс тийш хувийг эзэмших болохгүй чиний хамаарал бүх юм да тас. Та өөр банкд хувь эзэмших гэсэн бодол байна уу? Байхгүй. Ягаад? Хамгийн ашигтай бизнес бол чөврээд байгаа юм шиг банк гэж байна. Яг хүн өөрийнхөө чадах мэдх одоо бас салбар тийм юм аа бас өөрөө өөрийгөө бас хязгаарлал мэддэг байх хэрэгтэй л да тэрнээс биш. Өнөөдрийн төр засгийг жолооч байгаа энэ төрийн мэрэгжлийн институтуд төр байж байгаа мэрэгжлийн бус хүмүүс шиг ингэж улс орныг нийгмийг дороодуул самардаг шиг ингэж би бизнес хандхыг хүсдэг. Та бид хоёрыг өнөөдөр мисс заслын таск руу оруулаад хүний бөөр солиотох гэвэл хоёлаа чадахгүй шүү дээ яа чи гэдэг. Өнөөдөр чин тэр намд юм уу тэр даргад одоо цүнхийг барьчвал хоёлаа болдог болцсон байхгүй да. Хоёлынгийн шууд одоо оруулаад нэг хавдрын таск хүний нэг бөөр мөрөнд мисс засл хийлгэхэд эн чинь бол одоо ичихгүй хийдэг болчиход шүү дээ. Одоо зүүрлүүлж хэлэхэд шогчилж хэлэхэд тийм ээ. Чаддаг юм аа л хийх хэрэгтэй гэж. Тэгэхээр одоо өнөөдөр улс орон эдийн засаг салбар мэрэгжлийн салбарууд өөрөө мэрэгжлийн бус хүмүүсээр удирдуулж байгаа юм. Үр гайн өнөөдрийн бидний дороотл. Зүгээр яг банкны шинжлэх ухааны ер нь зээлийн хүүг одоо бууруулах юм бас бодлогыг баримталж байгаа гэж яриад байгаа л да. Тэгтэл одоо зээлийн хүү бол аяндаа л өөрөө ингээд буураад эхэллээ. Хадгаламжийн хүүнд буурангууд зээлийн хүүнд дагаад буурч ийнул гэж харагдаад байна л да. Хадгаламжийн хүү буурахаар онлын хувьд зээлийн хүү буун тийм ээ тий. Мэдээж хэрэг тий. А гэхдээ нөгөө төл чи яг тэр чинь орсон бас нэг өөр нэг сектор хөгжил гараад ирж штэ тийм ээ а тэгэхээр тэр нь одоо ууг нь бол одоо эдийн засгийн зөв голдрлороо бол хөрөнгийн зах зээл нь хөгж гарч ир тэр хадгаламжин дээр хоосон өндөр хүүтэй иргэдэг мөнгөнөөд хөрөнгийн зах зээл рүү орж ирж тэр бизнесийг улам их санхүүжүүл тэр хөрөнгийн зах зээлийг идэвхжүүлэх зорилго зөв а гэтэл өнөөдөр ийм хаагдмал төрөөний хэлсэн шок хуваарлалттай шок засаглалттай ийм эдийн засгийн орчинд наад хүүчэн өөрөө буурлаа гэдэг эдийн засгийн үр өгөөж өгөх нөхцөл байдал нь хэцүү шүү дээ. Та одоо банкны зээлтэй юу? Би яг хугацаа хэтрээгүй эргэлтээ ойр суурийн зээлүүд авдаг өгдөг тий. Бизнесийн зээл бол харьцангуй жоохон өндөр хүүтэй байгаад байх шиг байна. Бизнесийн зээл өндөр хүүтэй байгаа. Манай инфляци өөрөө өндөр байгаа болохоор төгрөгөн дээр л харьцангуй одоо бизнесийн зээлүүд л өндөр хүүтэй олдхоос өөр арга байхгүй. Ягаад гэвэл манай 10-аас дээш хувьтай. Тийм. Тэгэхээр энэ ч өөрөө 15-аас дээш хувьтай. Үу за. Тийм. Тэгэхээр энэ ч өөрөө нөгөө инфляци маяг их өндөр байна. Эдийн засгийн өсөлт нэг 6.5% эднэргээ 6.7% эднэргээ оны хэсээр 21 оны юу гарангууд нөгөө талд нь эргээл нэг 20 орчим үеийн инфляци гараад ирэхэрч манайх ерөнхийдөө нэг хас 10 хас 9% тал яваад байгаа л эдийн засгийн одоо уналт нагшилт нэг юм одоо инфляци нь. Та одоо энэ төгжрлэг ер нь яаж шийдэх вэ? Хотын дарга болсон бол та чи одоо нүхтээс хотын төв рүү орж ирэх гэж сая бас нэлээд төгжрч орж ирсэн үү? Яасан? Яг нүхтээс ч тэр одоо хаанаас ч тэр тэгээ альч цэг дээрээс манай Улаанбаатар хотын төгжрөл л амар болсон. Энэ Улаанбаатар хотын төгжрөл утаа эднэр гэдэг чи өөрөө ядуу орлогогүй маш их иргэд хөдөө орон нутгаас ирээд сууршицны гарч байгаа үр дагавар нь. Тий. Тэгэхээр энэ ядуу орлогогүй ард ирэх чи юу нэмдэрх юм? Гэр ороолын хашаанд амьдрна. Гэр ороолт хашаанд амьдрна гэдэг чинь нүүрс төлн тэгэл энэ утаа чинь гарч байгаа шүү дээ. Энд чи одоо тэнсний гайхаад хаанаас яагаад гараад энэ төр утаагүй эрүүл төлш болох чиг энэ одоо гарч байгаа утаа шинжилгээ хийсэн чи эрүүл байна мэн гэдэг ийм мухаг ийм санаатайгаар эргүү юм ярьдгаа болох хэрэгтэй. Энийг суураар нь авч үзээд энэ ард иргэдэд орлоготой ажилтай болох хэрэгтэй байхгүй да. Орлоготой ажилтай болохын тулд өнөөдөр 1.5 сая км газар нутгтай улсын нэг гэн цэг дээр нь хүн амынхын 60% нь төвлөрч болохгүй байхгүй да. Бусад 99.9% газар нутг дээр нь үлдсэн 40% нь. Ингээ байждаг. А гэтэл тэр өнөөдөр тойргуудаа сонгогцсон их хурлын гишүүдийн өөрсдийнх нь лого би янз янзын төсвийн хөрөнгийг нөө чалга давруу одоо хуваарлаа гэдгийн одоо нэр томьёоны цаана бол тодорхой хэмжээний чанартай чанаргүй сургууль цэцэрлэг зам ирч мөч ч одоо дэд бүтц зөндөө юм би болцсон байгаа штэ хүн сууршиж амьдрах боломж болцсон. Тэгэхээр тэр өөрөө орчинд нь тэр Улаанбаатараас бусад бүх газруудад одоо хөдөө орон нутгад бизнес эрхлэх хүмүүсийг 100% татвараасан чөлөөлөд хөгжлийн банкны зээлийг зөвхөн хөдөө бизнес эрхэлж байгаа аж ахуй нэгжүүдэд олгодог болгоход энэ гэр хорооллын энэ 7 будал 5 будалын 100 айл дамбатарчаа энэ одоо цагаан даваа гэдэг юм уу энэ бүх гэр хороолч үндсэндээ баян ууш мушж бүгд бизнес хийх гээд солонгос явдаг шиг, Америк явдаг шиг эднэр чинь
мөнгөтэй эргэлтийн хөрөнгөтэй болохоор бүгд хөдөө явж бизнес хийн штэ. Эдгээр чи эргэлтийн хөрөнгөөр нь хангаж өгөөд хөдөө нь гаргаад хөдөө танараас бизнес хийвэл татвар авахгүйгээд өөрсдийнхөө тэр халамж гэдэг юм уу нуруунд дээрээс аваа хийчихнэ. Аа. Дээрээс нь утаа гэдэг асуудал байхгүй болгочихно. Аа. Дагаад төвчрэл гэдэг асуудал байхгүй болчихно. Аа. Тэрний оронд энэ ч метро, тэрний оронд энэ ч гүүрэн тулгуур мулгуур эн айгүй хэрэггүй зардлууд тэр том хөрөнгө оруулалтуудаа өгнө энэ иргэддээ өгөөд амьдралын нөөдөнд татах хэрэгтэй. Төвчрлэг бууруулахад одоо энэ жил ихэд одоо 420 тэрбум төгрөгийг улсын төсвөөс одоо зарцуулах юм одоо дэмжлэг гарч ирж байна л та. Тэгэхээр энгээр нөгөө олон янзын бас арга хэмжээг зохион байгуулна гэж тодорхой хэмжээгээр нь 20% төвчрлэг буурч байх гэсэн юм гордлог байна л та. 420 тэрбумаар уг нь бол тэр хэмжээний нэлээх айл өрхийг жижиг дунд үйлдвэрлэлийн урт хугацааны хөнгөлтөө зээл олгоод хөдөө орон нутагт гаргачвал тэр хэмжээний ямдангууд цөөрж тэр хэмжээний хашааны газрууд байхгүй болж ногоон байгуулагч болж хувирж нөгөө жинхэнэ утгаараа нөгөө тэр бүмд модыг энэ хотлын гэр хороолуудаар тарих хэрэгтэй байхгүй. Тэгээд энэ гэр хороолууд хаан газрыг суллаад ингээд энэ хотыг чинь төвчрээ тэр метроны хөрөнгө оруулалт шаардлагагүй болно тийм ээ. Утааны хөрөнгө оруулалт чинь шаардлагагүй. Хүн амынхаа төвдөрлийг л арилгахор задлахгүй бол энэ одоо төвчлөлт утаа арилгахгүй л гэж. Тэгээд ард иргэдэд орлоготой ажилтай болох хэвээр бүгд юм. Танихаар бол хөгжлийн банкнаас тодорхой хэмжээгээр хөдөө аж ахуйн зарилтаар зээл олгох юм бол иргэд хөдөө амжирах сонирхолтой. Хүмүүс бол Монгол хүмүүс бол бүр одоо өөрсдийнх нь одоо генетик хувьд ч тэр энэ хүмүүс чинь өөрсдөө мал аж ахуй хөдөө аж ахуй эрхлээд амжирах сурцсан хүмүүс баг. Энэ хүмүүс чинь тэр малаа хариулна, тэр төмс ногоогоо тарина. Тэрийг гой сав баглаа бодолт хийгээд энэ том урагшаага зах зээл рүү экспортлж болно. Тийм ээ. Энэ хэмжээгээрээ өрхийн эдийн засаг гэдэг юм чинь шал өөр төвшөнд ирж энэ хүмүүс чинь өөрсдийн гэсэн орлоготой бүгд экспортлогчийн хэмжээнд болж ингэж зөв өөрсдийнхөө байгаа нөхцөл онцлогтой дагсан юм хөгжлийг хангах хэрэгтэй. Тэгээд тэр уул урхаагаас орж ирж байгаа төр зүрийн биднээс хамаарахгүй үн ханшны хамааралтай тэр орлогоудаа бид нэг дандаа энэ бодлого руу энэ хөдөө аж ахуйгаа хөгжүүлэх энэ нөгөө олон сурт эдийн засаг гэдэг энэ бодлого руугаа чиглэлсэн Монголын гол ирээдүйтэй салбарууд гэдэг нь юу байдг вэ гэхээр аялж болчлөө гэдэг. Тэгээ хөдөө аж ахуй гэдэг. Энэ аль аль нь Монголд бол хөгжих бүрэн боломжтой. Энэ рүүгээ уул урхаагаас орж байгаа мөнгөнүүдэ энэ цөөхөн хідэн дээрэмчин улс төрийн хувилдааны бүлэглэлүүдэд идэвлдэх биш. Энийг утгагүй хөшөө бунхан барьдаг биш. Энэнгүүрээ бодтоо яг энэ ард иргэдэд санхүүжүүлээд хөдөө орон нутгаа хөгжүүлээд хөдөө аж ахуйгаа хөгжүүлээд ийм зарчмаар амьдар чадах юм бол Улаанбаатарын төвчрлгүй утаагүй хөдөө орон нутагт бүгдээрээ ажилтаа орлоготой бид нар өөрсдийнхөө энэ чэнийг боломж болцоогоор хөөрхөн пот игээд амьдарчхад бол нэх учир зүггүй Путин Си Цзиньпин хоёр уурлаад эднэр яга сайхан амьдраад ийна эднэр гээл тэвхэцэл санаан зовоол хуралдаад ах нь юу л бол одоо хотын утааг яаж арилгах вэ гэж толгоо гаргашлахад олон тэрм төрөг зараад нэмэр болсонгүй. Сүүлдээ одоо ингээд сайд нэрээ огцруулж ижил одоо нэг үр дүн гарах байх гэсэн юм одоо нэг хүлээлт байна л да. Тэгэхээр сайд огцрууд ер нь утаа арилгах болов. Дараагийн хүн гарч ирээд нэг арай нэмэргэн арга бодож олох болов гэсэн айдлал байх шиг байна тийм үү? Харин тий одоо тэ нөө хувь хүний фактор бас их чухал та мэдээж хийж байгаа гүйцэтгэж байгаа ажил дээр. Тэ одоо энэ шинэ сайд нь ямар хувь хүний хувьд ямар хүн юм итэхгүй шүү дээ тий. Одоо тэ энэ өөрөө цаг хугацаагаар л харагдана. Одоо өөрөх нь үр дүн нь өөрөө бодтой энэ утаа багасч яаж харагдах байх та. Утааг бол одоо утхаар нь зөв багасхыг гэвэл миний төрөний хэлдэг ард иргэдэд ажлын байраар хангаа хөдөө орон нутгаар гаргах л хэрэгтэй. А тэгэхгүйгээр эн чи одоо улам их сайн утаа гараадгүй төлш үйлдвэрлэе. Улам их олон давхар зам метро үйлдвэрлэе. Би болгоё гэвэл эдгээр манай эдийн засгийн хэлэхгүй өөрөө хэцүү. А энэ ард иргэч өөрөө нэгдүгürt хамгийн чухал юм чи орлого л. Өрхийн орлого энэ хүн болгоны орлого л чухал байхгүй. Тэгэхээр одоо энэ иргэд маань одоо ингээд цар тахлын хүнд үед бол одоо ингээд бизнес нь хаагдаачт юм уу боломж нь багасад иргэнгүүд арахгүй ихэнх л одоо ингээд халамжаар амьдрахад хүрээд байна л да. Тэгэхээр энэ халамжинд дассан ард түмнийг одоо яаж одоо энэ ажилтаа орлоготой болгох вэ гэдэг асуудал. Халамжийг хүсээгүй шүү дээ. Халамжийг чинь зүгээр л яг уралдаж улс төрийн оноо авах гэж ядарсан иргэдийн саналыг авах гэж уралдаж халамж боломж тарааж ийм л нэг одоо шок ажиллагаанууд хийж байгаа шүү дээ. А тэрнээс ард иргэд бол халамж ихээсээ илүү өндөр орлоготой өөрөө ажиллаад өөрөө өөрийгөө хөгжүүлээд ам бүлээ хөгжүүлээд ах дүүгээрээ хөгжөөд компаниа томруулад ингээй явъя гэсэн сонирхол нэгдүгürt байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн тэр боломж нэгэнтэй байхгүй болохоор хүлцэнгүү болоод
халамж аваад арх уугаад хөвтгөөсөөр замгүй болоод байгаа. Тэгэхээр энэ бол нэг талтаа бол тэр хүмүүсийг хүсээгүй байгаа юм тулгаж өгөөд ингээ хорлож байгаа л хэлбэр. А энэ хүмүүст иргэцэн эдийн засгийн эрүүл гой орчны хөдөө орон нутгийг бий болгоод ингээд санхүүжилт энэ бүх юмыг зөв зохицуулаад өгөх юм бол энэ хүмүүс бол бүгдээрээ тэрлүү идэвхтэй ажиллагаанд орно. Тэгээд энэ бол цөөхөн хүмүүс амтаа улс дорхноо ив зүгөө олоод бид нар бол одоо айгүй богинохон хугацаанд нэг одоо боломжит дундаж амьдралтай болчих бололцоо бол бүрэн байж байгаа. Тэгэхээр ерөн зүгээр одоо давхар дээлэг бол одоо тэр тухайн засгийн газрын 5 сайдаас илүүгүй байна гэдэг одоо ковод тогтоцсон үндсэн хуулиараа. А гэтэл цэцийн дүгнэлтээр одоо их хурлын гишүүдээс цус сэлбэх гэсэн ийм нэг орлог харагдаад байна л да. Энийг та хоёр нь юу гэж харж байна? Ийм боломж байгаа юу? Тий, яг хоо ер нь бол нөгөө иргэд бидний зүгээс үл ингээ харж ах чаа. Давхар дээл гэдэг нь жоохон давртсан. Илүү их эрх мэдлийг давхар. Өөрөө нөгөө хянах гүйцэтгэх засаг гэдгийн мөн чанар нь алдагдсан гэж иргэний нийгмийн зүгээс шүүмжлэлтэй хандаад энэ нөхцөл байдал чинь засарх зорилгоор давхар дээлгүй сайд нар гэж бий болсон тэ. Гэхдээ нөгөөх нь давхар дээлгүй болохоор нөгөө их хурлд байгаа конопын тоо гүцэхгүй болоо явчихжээ штэ. Нөгөө огцруулах одоо төрийн эргэлт хийх процесс дээр. Тэгэхээр нөгөө конопны ирэхгүй сайд нар ч өөрөө сул сайд нар болж хувраад байдаг. Энэ утгаараа гарцаа авахгүй давхар дээлтэй сайд нь чухал юм байна. Энд чи яд засгаа хамгаалж явах юм байна гэдэг нэг юм буцаад ирэх юм анзаарагдаад байгаа юм л да. Зөв иргэн үнээр хараад ахад бол мэдээж хэрэг нөгөө хяндаг байгууллага төсвийг захиран зарцуулдаг байгууллага хоёр ч өөрсдөө ингээд нэг хүнжилд орчихоор нэг хүнжилд орчихоор бас их юм утгагүй байдал үүсэж байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг энэ нөгөө нэг алдаа онон дээрээсээ суралцж улам их төгөлдөрчлөө явж явах хэрэгтэй байх л та. Манай улс төр гэдэг утгаараа бол яг уу гаднаас одоо ингээд их хурлын гишүүд сайд болох гэсэн амбицаараа бас үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг одоо ингээд өөрсөндөө ашигтай гарчаасаа гэсэн юм хүлээлттэй байна. Тэгтэл сая одоо ингээд огцорсон сайдын оронд одоо парламент дотроос биш гаднаас одоо дахиад сайд дэвшүүлэх гээд орж ирчээ л да. Тэгэхээр энэ бас ерөнхий сайдд бол тийм сонирхол байхгүй байгаа юм болов уу гэсэн юм хандлага байна. Тэгээ ерөнхий сайд бол мэдээж хэрэг засгийн газар доктортой байх байлгах нь сонирхолтой байгаа. Гэхдээ нэг ширхэг сайдыг давхар дээлтэй болголоо гэдэг нэг тийм чанарын ялгаа хурцтай гарахгүй. А эсэргээрээ ч нэг нийгмийн бухимдал нь илүү их гараад а үндсэн хуулийн цэс рүү маргаан үсээд нөгөө давхар дээлтэй байх квота зөрчсөн хэтрүүлсэн болоод улам их юм маргаан одоо шалтак засгийнх нь эсрэг үйл ажиллагааны шалтак болчих магадaltaй байна. Энэ утгаараа бол тэгсэн дэвгүй давхар дээлгүй хүнийг нөгөө талаасаа тавьж байгаа. Гэхдээ нөгөө ерөнхий сайд гэдэг хүний зовлон хэцүү ахалтай энэ ч нөгөө ирхэрж байгаа намын дарга болчихор ч юм. Тэгэд нөгөө олон хүмүүсийн сэтгэл ханамжийг хангана гэдэг айгүй тийм нэг зовлон байх шиг байгаа. Би тэр том намын дарга ямар хийж үтсэн биш зүгээр яхаа хөндлөнгөөс ингээ анзаараад харахад логикоор бодоод үзэхэд тэр олон хүмүүсийн амбицийг дарна гэдэг тийм ээ. Тэр утгаараа ч гэсэн өнөөдөр хэвлэл мэдээлэл олон нийтийн сүлжээгээр гарч л байгаа шүү дээ. Нэг гурван залуу гишүүний квотанд ямар ч дипломат, олон улсын харилцаа, дипломат харилцаа, ямар ч улс төрийн төрийн албаны мэдлэг боловсралгүй нэг дэлхийн хамгийн том эдийн засгтай дэлхийн одоо том одоо барометр болсон том нөлөөлөгч Америк нэгдсэн улсын элчин сайдаар явуулж шүү дээ. Ягаад гэвэл тэр зүгээр гурван гишүүний коноп. Квот. Тэгэхээр энэ өөрөө сайд гэдэг албан тушаалууд ч ямарваа нэгэн нөгөө нөлөөлж чадж байгаа конопнуудын төлбөрийн хэрэгсэл болж хувирч байгаа. Энэ бол эдээ ил тодл байж байгаа шүү дээ. Та Алтан Дорнд Монгол компани захирал. Тэгэхээр танай компани бол алтны бизнес хийдэг гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр сүүлийн үед одоо дэлхийн зах зээл дээр алтны үн нилээд өсөөд танай бизнест харин ч ашигтай байгаа юм шүү. Тэгэхээр та бол арай ядан л одоо цалингаа тавьж яах гэдэг ах юм. Яг үнэмшилгүй л байна л та. За яг манай гол одоо үйл ажиллагаа явуулж байгаа салбар бол үйлчлэлийн салбар зочд бодлоод. Алтны салбар дээр яг алт холбоорлохоо болоод би 5 жил болж байна. Үгүй тийм үү? Тий, би чи одоо 2011 онд энэ Алтан Дорнд Монгол гэж нэ одоо дүүлянтай хил хамтаа байсан компанийг авсан. Авахд эн чинь нөгөө нэг дөрлөгжөв гэдэг ерөнхий прокурорын харьяалд намайг авахын өмнө тэр нэг бямба гэдэг нэг хүн одоо өөрийнх нь төлөөний 50-аасынх нь хүн захирал махирлын нэгээд тэр чинь нөгөө баахан 50-60 одоо аж ахуй нэгжүүдэд нөгөө эзэмшижсэн лицензүүдийн бүгдийг нь хувааж өгж оруулаад нөгөө дүүлэн баахан байгаль орчны эсрэг гэмт хэрэг хийлээгээд ирүү мэрүү үүссэн. Ийм нөхцөл байдал дээрээс нь авсан. Яг одоо
зарим нэг санаата санамсаргүй хүмүүс. А чи юм уу алтухдаг үстэй чи юм уу зөндөө цаамрыг гэсэн оронгоор нэргүүлж ингэсэн биз дээ гэд. Энэ нөгөө нэг цаг хугацааны наан цааныг санаата санамсаргүй бодохгүйгээр тэгж байгаа юм байна. Энд компани чинь би анханаас нь үүсгэн байгуулга 1997 онд Оросын холбооны улсын иргэн үүсгэн байгуулсан. Та нөгөө Паушако судалж авлаа. Тий. Хэдэн сая доллараар гэлээ таа чинь. Тий, тэр тухайн үед 18 сая доллар худалдаж авчихсан. Хувьцаагийн тий. А тэр хүн өөрөө асар хэмжээний нөхөн сэргээлтгүй газар охирогцсон. Дараагийнх нь үр гүйцэтгэжээс орлогч гээд байгаа тэр дөрлөгч угаан Бемба гэдэг хүн чинь асар хэмжээний газар нутгийг нөхөн сэргээлтгүй бужигнуулж хайсан. Тэгээд дараагаар нь 11 оны 9 сараас би аваа. Тэрнээс хойш цаг хугацааг надтай ярихгүйгээр тэрнээс өмнөх нь ярьдаг тийм ээ. Хамаатуулж. Тэгээд энэ бол яг санаата санамсаргүй юм бодлогын юмнууд явж байгаа. Би үл одоо 5 жил тухаггүй гэдэг чи одоо танай компани тэгээ чиглэлээ өөрчилсөн гэсэн үг юу? Яг алтан дорнд Монгол компани хувьд бол геолог уул уурхаан компани хэвээрээ байж байгаа. Гэхдээ нөгөө хайгуул шин төслүүдийн хайгуулууд үндсэн ордын хайгуулууд маяг олборлолт хийхгүй хайгуул хийгээд байгаа юм аа. Хайгуул хийж одоо энэ юу яаж байгаа. А олборлолт хийх нь бол нэг голцоо нөгөө шороо ордууд байсан. Энэ нь бол бүгд тодорхой тодорхой нийцэн дусцсан юм уу? Тий нөгөө гүйцэтгэгч компаниуд, оператор компаниуд дээр олгогдоод энэ үр төлбөрөө хариуцаад нөхөн сэргээлтүүдэд бүрэн гүйцэтгэл хийж тушааж өгөөд ингээд одоо бүх хэмээ нэг зөв зөвхөстө дуусгасан. Таа ч одоо энэ уул уурхайн өртөө байсан компаниудыг л одоо мөнгө цохиж худалдаж аваад байгаа одоо буйны байгууллагч юм шиг. Ягаад заавал ийм асуудалтай компаниудыг очиж одоо сонирхоод байгаа? Яг энэ тухайн үед энэ Алтан Дорнд Монгол гэж компани ч өөрөө алтны үн их өндөр өсөжсэн цаг үе. Эн дээрээс үр ашиг гарна гэж бодож байсан. Тэрнээс биш энэ дээр чи ингэж улс төрийнх нь хувилдааных нь орж ирээд эн чичэн баахан ингэж дээрэм тонуул хийж хүнийг шоронд хийж баахан мөнгө цаас дансан дээрээс дээрэмдэж ингэнэ гэж би бодоагүй шүү дээ. Энэ чи өр төлбөр татварын өр төлбөр төлнө гэдэг чи улсын төсөвд засаг төрд би чи одоо том буян үлдэж чинь л гэсэн үг шүү дээ. Өр төлбөр төлөгдөөгүй хаягдсан асар их өртөө байгаль орчны асар их хохирлттой байсан компаниг аваад тэрийг янзална гэдэг чи. Авьяа байхгүй. Харин тэгж л харагдаад буян юм даа шүү. Тэрний чинь хажуугаар нь дахиад хүнийг бас дээрэмдэж байгаа. Би тэр гамины чинь хажуугаар бас үр ашиг олох гэж явж байгаа бизнес юм байгуулах шүү дээ. Ашиг олно. Тэр цаана дандаа нэг юм нэг хувь хүмүүсийн өрсөлдөөний тэр баялагийг булаацсан хүмүүсийн зүгээр нэг юм явуулга санхүүжил дээр ихэнх нь бас тэг юм үйл ажиллагаа юм. Инхээс өмнө жоохон боддог л байх хэвээр. А хариуцлагыг тэр ард ирээд хинтээ тооцох хэвээр өгөхлөр нийтийн цуглуулж байгаа тэр шуудаанд орж байгаа төсөв гэж байгаа мөнгийг захиран зарцуулж байгаа эрх мэдлтнүүд чиний мөнгийг зөв захиран зарц зөв зүйлд үр ашигтай зүйл захиран зарцуулж гинөө шударга захисан энэ хүн захиран зарцуулах гэж чиний өмнөөс зарц уулж очиод өөрөө тансгалж олон зуун сая төгрөгийн өндөр үнэтэй джип унж өндөр үнэтэй байшин амьдрж гинөө гэдэг энэ дээр бухимдах хэрэгтэй байхгүй дард иргэд энэ дээр бухимдах хэрэгтэй хамгийн гол юм. Одоо энэ цар тахлын үед хүүхдүүд тань гэртэл байна та хичээлийн ер нь давтуулж чадчихна уу бас л Ятэн өнгөрсөн 2 жилийн бас нэг хоцрогдол бас л дахиад үргэлжлэх нь гэж харагдаад байна л. Тэгэхээр тэгэл ангиар нэг хэсэг явлаа. Тэгэл одоо заримдаа бас нөгөө онлайн бас явж л байна те. Тэгэл одоо мэдээж хэрэг чанарын хувьд л мутчихлаа бас онлайн онлайн. Харин тий. Гэхдээ одоо орчин цагийн хүүхдүүд ч одоо сурдаг техник арга хэрэгсэл нь өөр болсон юм чинь бас нэг юм хүлээж авах нь арай хурдтай өөр юм болов уу гэж бодчих. Ямар биднийхэн сампингийн үе байгаа шүү дээ. Баг нь одоо хэдтэй лээ? Тэгээ маа баг чи 2 настай. 2 настай. Өмнө 13 нас хүрч. 13 настай. Ер нь хүүхдүүдийнхээ одоо авиасыг хөгжүүлэх гэдэг юм уу? Ер нь өөрийг нь яаж одоо зөв хүн болгож нээх вэ гэдэг дээр яаж ажиллаж чадчихна уу? За одоо яг заавалчгүй тийм хүн болгоно молох нь эдгээр гэж одоо нэг худлаагасаа яагаад ч. Ядаж өөрийнхөө бизнесийг одоо аваад явах хэмжээний чадвартай хүн болох хэрэгтэй байна шүү дээ. Би бол ер нь заавалчгүй бизнесмен болосоо гэж боддоггүй. Яагаад? Тэгээ энэ бизнес нь өөрөө аж ахуй нэгжийнхаа хуулиар компанийхаа дүрм журмаараа тэгээд тэрэнд ихтгэл үнэмшилтэй тэр нийтлээ явж чадах хүмүүс нь яваал хөгжөөл явж чадвал явж чадахгүй бол тэгэл зах зээл дээр арчигтал байхгүй л шүү дээ. А тэгээд саавч хүүхд тэрийг өвлж авдаг мавдаг тэр одоо тийм одоо нэг тийм хаант ёсны тэр утгагүй салгамж малгамж тэр бол нэг жоо хүүхдүүд өөрсдийнхээ дуртай юм хийгээсээ харагдаад байдаг байхгүй юу ер нь тэг би том бизнестэй хүмүүс тэг тэгж харагддаг. Би бол хүүхдүүдээ ойлгохоо өөрсдийнхээ дуртай юм хийгээсэл гэж бодчих. Зураач зураач хийгээсээ. Аа. Тамирчин тамирчнаа хийгээсээ. Аа тэр одоо медик одоо инженер нь инженерээ хийгээсээ. Аа. Хиймч нь хиймчээ хийгээсээ, багш нь багшаа хийгээсээ л гэж бодож ин зүгээр. Таны унган мэрэгчлэгч ингээд юу вэ? Би анх Франц хэлний ангид гадаалын дээд сургуульд төгсөж ирсэн. Аа за. Франц хэлний багш ангид. Аа.
дараа нь санхүү эдийн засгийн дээд сургуульд нэгтэн бод бүртгэлээр төгсөж байна. Тэгээд Германд нэг эдийн засаг маркетинг менежмент чиглэлээр бас сургуульд төгсөж байна. Тэгэхээр гурван янзын мэрэгчлэлтэй юм аа. Яг нь Франц хэлний орчуулагч, дээрээс нь одоо юугаар л тийм. Ерөнхийдөө нэг тийм бизнесийн чиглэлээр л илүү их явсан. Тийм менежмент маркетинг. Тэгээд яг нь нөхцөл байдлуудаас бол Орос 10 жилд анхнаас явцсан болохоор унга Орос хэлтэй болцсон. Тэгэл Франц хэл. Одоо Франц хэлээрээ бол баг илтгэл тавих хэмжээнд бол байгаа юм. Яг нь одоо тэр чинь байнга хэрэглэхгүй болохоор хэрэглээний хэмжээнд л үлчдэг шүү дээ. Ярины хэрэглээний хэмжээнд л тэгэл яг сүүлд нөө Германд бас нөө сургуульд төгсч байгаа өсөөсөө Герман хэлтэй болцсон тийм. Тэгэл англи хэл ч одоо тэгэл хүний өдөртмөө бас хэрэглээний хэл байсан болохоор тэгэл англи хэл өөрөө бие даа сурч ирсэн. Тэгэл яг нэг битгэд ингээл нэг иймэрхүү аяг нэг тийм мундаг MBA төвшөнд ч юм уу доктор PhD төвшөнд эднэр бол янз бүрийн тийм академик сургалт мургалт бол ота судалгаа бол хийж байгаагүй. Одоо ингээд та өнгөрсөн сонгуульд бас сая хүч үзээд байсан бие даасан баха та чинь. Тийм би. Тэгэхээр ер нь 36 намын аль нэгэнд нь ороод бас илүү санхүүгийн дэмжлэгтэй явал зүгээр исэн болов уу гэсэн бодол байна уу? Сая бас сонгуулаар бас овоо эдэн төрөг зарсан бах та. Тийм овоо эдэн төрөг зарсан зарсан. Тэгээд яг хоо үзэл бодол нь чөлөөтэй илэрхийлж чадах иргэний нийгмийн төлөөллөлүүдийг аль болохоор усыг хурд орчоосаа гэдэг үднэс бид нар нэлийн олоолаа нэгдэж ингэж одоо бие даагчд гэж одоо бөөнөрөө анх удаа энэ одоо өнгөрсөн 7 жилийн сонгуульд нэг ийм үзэгдлийг гаргасан. Гэхдээ сонгуулийн үр дүн бол мэдээж хэрэг хэний ч төсөөлд байгаагүйгээр гарсан. Ямар ч байсан мань бол ялхан тодорхой байсан. Гэхдээ 62 бол юу л бол. Харин сонгогчдын 40% нь бол сөрөг хүчинд өгсөн гэсэн юм. 62 нь бол юу л бол. Зөвхөн ямар ч байсан ялах нь бол ялах байсан. Яагаад бол манаас дээр өөр улс төрийн хүчин бол харагдахгүй байсан. Нөхцөл байдал дээрээс. Тэгээд нөгөө талд нь бол тодорхой хэмжээний бол өнөөдрийн засгийг хянахгүй хэмжээний парламент суудл бий болохгүй хэмжээний ирээгүр хураавар олон нам бий даагч арчилсан нам эднэр бол бас байх боломж бол байсан. Даач арчилсан намынхаа хоорондоо зодолтод арчилсан намынхан нэг талаасаа хоорондоо зодолтсон нөгөө талаас нь халамжийн бодлого төрийн төсвийн хөрөнгөөр асар их сонгуулийн санхүүжилтийг хийсэн. Энэ бол шудраг бус. Өршөлтөө бус. Дээрээс нь сонгуулийн бүдлийн асар их гарсан. Хар хайрцаг марцаг гэл тухайн үед нь бид нэр зөндөл ярьсан. Манайхын тухайн үед эх мэдлэггүй байхта 15-16 онуудад энэ хар хайрцаг бол ийм юм л өөр гэл бүр ингээд барууны видео нот тань гаргаж ийсэн. Яаж мөнхтуул гэдэг нэрийг оруулахар ган болд гэж уншигтаад байгааг. Бүр видео тань одоо тэр шилэн цогоо хүртэл Америкийн видео эднэр тавьж хагаад хар хайрцаг ийм л өөр гэд ардын намынхын хар хайрцагийг Сухатрын толгой дээр макет хийж хагаад хүртэл шатааж ийсэн шүү дээ. Тэгсэн. Миний бодлоор бол энэ сонгуулийн тогтолцоо нь нэг нам дамгалах юм нөхцөлийг үүсгэдэг юм л та. Одоо нэг жалга домны хуваарлалтын юм асуудалруу аянда яваад байна. Бидагчд гарч ирэх боломжийн улам хумаад, дээрэс нь сөрөг хүчний одоо тэр авсан санал нь гээгдэх юм нөхцөлийг үүсгэдэг юм л та, тийм. Санал хуваагдана гэдэг нэг ойлголт байгаа шүү дээ, тийм ээ. Санал хуваагдаж байгаа нөгөө талд нь бүхэл санал багаараа ялчиж байгаа, тийм ээ. Тэгэхээр нөгөө үндсэндээ нэг нийт иргэдийн 30 гаруй хувийн саналаар нийт парламентдх 80 гаруй хувийн суудлыг эзэлж байгаа хэрэг үү? Тэр чинь бүхэл байж чадж байгаагийн шинж тэмдэг. 60 гаруй хувь нь бутархаа орчиж байгаа. Нэг хоорондоо саналаа угаач. Энэ яг таны хэлж байгаа нэг зүв онлын. Санал гээгдэх тийм. Санал гээгдэх. Тэгээд нөгөө саналууд бутархаа хуваагдаад нөгөө 31% авсан хүнээс чинь 30% авсан хүн шууд 100% ялагдчихна л да. Энэ жижиг маржаар тарай онцлогч. Тэгээд энэ үндсэн дээрээс чи одоо манайх бас л нөгөө сунгуулаа холимог болгох пропорционал жагсаалтыг оруулах гэдгээр л зөндөө бас одоо яригчлээ шүү дээ. Тэгэхээр хүссэн ч хийсвэн ч нөгөө хяналтын систем шудраг арчилсан сонгууль явуух нөхцөл байдлыг хангахгүй хар хайрцагны хувилдаан ловер алгоритм энэ техникийн одоо ловертай тохиолдолд бол ямар ч холимог хийгээд дахиад нэг ман засаг байгуулах хэмжээнд ялал бусдууд нэг жоохон нэг нөлөөлөх чадахгүй хэмжээний нэг юм жижиг ялтаагаар л гарч ирнэ энэ бол. Удахгүй цагаан сар болох гэж байна. Тэгэхээр энэ цагаан сарын барилдаан бас нэг хил ам дагуулчих вэ гэсэн болгоомжлол байна. Ер нь одоо бүх үздэггүй хүн хүртэл одоо үзэх хэмжээний юм одоо маргаан дагуулад байна л да. Энийг та ер нь хөндлөнгөөс юу гэж харж байна? Та бүгсэн энэ хараа тийм ер нь бол хараа юм байна. Дээрээ эрх мэдэлтнүүд маань төр засгийн хамгийн том удирдлага дарга нар одоо сайд нар эднэр өөрсдөө хууль дүрмээ мөрдөхгүй судлаа болохгүй эднэр ингээд өөрсдөө илтэд олны нүдэн дээр
одоо аархаж, мэлцэж, одоо тан хаарч те ингээд дүрм журмаа зөрчиж байгаа тохиолдолд бол нөгөө ард ирэх чинь ч гэсэн энэ хууль зөрчих, дүрм зөрчих, ёс зүй зөрчих, энэ 20 цэрийн цаг үеийн одоо нөхцөл байдлыг энэ чинь бухим дургуун хүрэн штэ. Дабл стандарт гэдэг чинь өөрөө энэ олон нийтийг дургуун хүрэж байгаа байхгүй. Би гэрте хоригдож болоод идэг. Тэгсэн бүртлээсээ Digital Nation гэд төр засаг нь болохоро цугларж хагаад арга хэмжээ хийгээд байдаг. Одон медальгээ тараагаад байдаг. Сонгууль гэд бүүнөрөө цугларж болоод байдаг. Гэтэл ард иргэд бид нэрийг бизнесийн компани, ресторанник болохоро ажиж болохгүй та нар хүн цуглуулах гээд ингэ гэдэг тараагаад байдаг. Тэгэхээр эн чи өөрөө нөгөө энгийн иргэд чинь энэ дээр чинь за яхаара болдгүй юм бүх хөрилдэж. Би үзмээр байна. Та нар тэгсэн тэгээгүй болдог штт. Та нар тэр байтхал болдог штт. Гэдэг ийм нөхцөл байдал үүсэж байгаа байхгүй. А тэрнээс биш дээрээ ягштал хуйлаа барьдаг, дээрээ ягштал хариуцлага тооцдөг байсан бол ард ирэх ч гэсэн энийг ухамсартайгаар хуйлаа дагаад мөрдөөд энэ ковид үед болио гэртээ сууя, цагаан сараа хийхэ болио. Энэ зүв манай энэ ерөнхий сайд, манай энэ ерөнхийлөгч, манай энэ сайд дарга нарын хэлж байгаа үнэн шүүгээд эднэрийг дэмжих байхгүй. Ер нь ингээл нөгөө дээрээ суудлаа олохгүй бол гэдэг шиг л тийм ээ дороо гүдлээ олохгүй гэдэгтэй адилхан л нөгөө дээр чин ийм нийгэмд яриад альс салбарт хаос болчиход шүү дээ. Багш нар нь ч хүүхд зоддог, сургууль нь ч авилгал нэгтдэг, эмч нар нь ч гар харж ээж хүнд нэг янзаар мэс цас хийдэг, нөгөө янзаар мэс цас хийдэг. Танилт нэг өөрөөр үйлчлэн, танихгүй хүнд нэг ингийн ардд нэг өөрөөр үйлчлэн, тийм ээ. Тэр ангаа ухааны салбар нь ч байна уу, хууль эрх зүйн салбар нь ч байна уу, боловсролын салбар нь ч байна уу, бүгд л ийм болчих шүү дээ. Энд чи яагаад гэвэл дээр өөрөө буруу менежмент, буруу хандлагатай байгаад байгаа гэсэн хэрэг. Дээр хуулиа мөрддөг, дээр хариуцлага тооцож чаддаг, дээр ёс зүйтэй байж чадах юм бол тэрийг доошоогоо шаардхад бид нар доор бол зөвхөн мэдлэг гүцтгийгэл хэрэгжүүлж шүү дээ. Ямар ч биднээс дороо биднээс хүнд авилгал, муу мухагаар дүүрэн байсан улс орнууд хөвгчлэн айтайхан замдаа орцсон. Бид нар энийг ярьж яаж орно? Бид нар энийг мэддэг байх хэвээр. Бид нар энийг урвааж, ууралж, уцаарлж, өшөрхөж. Одоо ус хонзон санж бодлогоор энийг шингээж аваад нэг нэгнийхээ ярьсан хэлснийг тунгааж аваад энэ дээрээ бид нэр өөртөө хандлагаа өөрчлөхийг л бодох хэрэгтэй. Хамгийн түрүүд энэ хандлагыг дээрээсээ өөрчлөх хэрэгтэй. Хамгийн орой дээрээсээ бүр ерөнхийлөгчөөсөө их хурлын даргаасаа ерөнхий сайдаасаа ингэж бид нэр хандлагаа өөрчлөх хэрэгтэй. Ингэж бид нэр доошоогоо бүх юм зөв жиг голдролд орно. Тэгэхгүйгээр ярьдаг нэгээр хэрэгжүүлдэг шал өөр. Өнөөдрийн хамгийн дээр явж байгаа нөхцөл байдал. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байгаа. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярьслаа өгсөн танд баярлалаа. Тэгэхээр одоо цар тахлын хүнд үед бас хатуу хүлээрээ тогтоохгүйгээр аль болох одоо бизнес эрхлэгчдэд дэмжих гэсэн юм хандлага байна. Гэхдээ нөгөө талдаа бас ийм шударга бус одоо ийм өрсөлдөөн шударга бус ийм дэмжлэг харагдаад байгаа учраас энэ дээр бас засаг төр хандлагаа өөрчлөөсэй гэдэг та санала хэллээ гэд таны цаашдын бизнест амжилт хүсье. За баярлаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцахаар Алтан Дорнд компани захирал бизнес эрхлэгч Тордан Ган болд оролцлоо. Анхаарлаа дуусан үзэгч тань баярлалаа.